За энэ хичээлийн жилэс эхлээд 2030 он хүртэл багш мэргэжлийн сонгон суралцах оюутны сургалтын төлбөрийг төрөөсөө 100% даах болсон талаар ерөнхий сайд мэдгдсэн. За гэвч энэ хүү шийдвэрт багш нар харилцан адилгүй байр суурьтай байна. Тухайлбал энэ салбарын зарим төлөвлөлийн зүгээс оюутны сургалтын төлбөрийг төр даах бус мэргэжлэр ажиллаж байгаа багш нарын цалин нэмэх замаар нийгмийн баталгааг сайжруулснаар за өнөөдрийн байдлаар нэг шаардлагатай байгаа 4800 орчим багш за бүр цаашлаад багш болох хүсэлтэй залуусыг энэ мэргэжил рүү илүү татах боломжтой гэж үзэж байгаа юм байна. Сүүлийн жилүүдэд цалин багтай ачаалл ихтэй нийгмийн асуудал нь орхигдсон гих шалтгаанаас үдэн харийн орныг зорж хар ажил хийх багш нарын тоо нэмэгдэх болсон. За тэдний нэг нь Хүрл Батар. Тэрээр Монгол хэл бичиг уран зохиолын багш мэрэгчлэр ажиллаад 6 жил болжээ. Гэвч түүний дуртай эзэмшсэн мэрэгчлэр авдаг цалин нь бага, амьдралын наад захыг хэрэгцээг хангахад хүрлцдэггүй улмаас өнгөрсөн жил Солонгос улсыг зорин барилга дээр ажиллаж эхэлсэн байна. Өнөөдөр яагаад ажил хүчний хөмсөлд орсон бэ гэхээр багш тутамг биш байгаа юм а. Төгсөж гарсан багш, сайн багш, чадвартай багш тутамгатай биш юм а. А сайн багш тэр ажлын байранд нь татах тэр хөшүүрэг нь өнөөдөр тутсан учраас одоо над митийн залуучууд өнөөдөр бүгд найрамдах Солонгос улсыг олон хөшөө олон өөр өөр улсууд ингэж зорж яг өөрийнхөө төгссөн мэрэгчээр ажиллаж чадахгүй хүрээд байна л да. Боловсролын шин сэргэлт хий гэж байгаа бол өөр юу ч биш. Багшийн үнэмжийг дээшлүүлэх цалин нэмэгдүүлэх ачааллыг багасгах ерөөсөө тэрэл хөшүүргийг хийх нь хамгийн зөв алхам юм аа л гэдэг тэр байр суурьтай байна да. Хүрл Батрын Солонгос улсад барилга дээр 2 хоног ажиллаад авдаг цалин эх орондоо сар ажиллаад авдаг цалинтай дүүцдэг байна. Иймд тэрээр эх орондоо эзэмшсэн мэрэгчлэр ажиллахад нийгмийн баталгаа, ажиллах хөшүүрэг байхгүй учраас Солонгос улсыг зорьсон гэдгээ хэлсэн юм а. Багш нарын бодит байдал ийм байхад багш мэрэгчлэр суралцах оюутнуудын сургалтын төлбөрийг төрөөс даах нь багш нарын дутагдлыг арилгах зөв шийдвэр биш гэдгийг боловсрол судлаачид онцолж байна. Өнөөдөр оюутнуудын төлбөрийг ингээд чөлөөлөд багшийг сургуульд оруулад ирлээ гэхэд өнөө сургалтыг явуулах гол субъект маань багш маань нийгмийн асуудал нь тулгамдсан хэвээрэл байж байгаа байхгүй юу? Нэг, хоёрдугаар төгсөд гарч байгаа одоо багш болох одоо иргэд маань нөгөө энэ нийгмийн асуудал нь шийдэгдээгүй салбарт ажиллах уугүй юу гэдг нь бас тулгамдчихад байгаа. Тэгэхээр Финляндийн боловсролын тэргүүлэх гол шалтгаан юу юм бэ гэхээр багшийн нийгмийн асуудлыг шийдсэн. Багшийн цалин тэнд дэжтэй жилд 34,000 евро байд юм бэ. Энэ нь монголоор бол одоо сарда 10 сая төгрөгийн төгрөгөөр бодох юм бол цалин авч байгаа юм байна. Багшийн дутагдлаас гарах нэгдүгээр асуудал, хоёрдугаар асуудал нь бол одоо багш гэсэн энэ хүмүүсийг хүндэтгэх асуудалс гарч иж байгаа байхгүй юу? Ийм дөр нэр хүндтэй, хоёрдугаар нь бол боловсролын салбар бол одоо дутагдлаас гарахын хоёр том алхам байх зэрэг шийдсэн гэж үзэж байна. Энэ жил улсын хэмжээнд нийт 4800 гаруй багш дутагдж, нийслэлд 1605 багшийн сул оронтой байгаа. Гэвч эдгээр сул оронтонд ажиллах боловсон хүч олдохгүй байгааг боловсролын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хэлж байна. Учир нь ажлын байран дээр гарахаар цалин бага, нэмсэн цалин хаанаа ч хүрдэггүй хിവэр гэдгийг илэрхийлдэг байна.